сайхан найзууд энэ өдрийг мэнд хүргье. За, Монгол оронд маань сайхан зун болж байна. 25 оны зун одоо хийж байгаа хаа 6 сар гарч өнөөдөр 6 сарын 1-ний өдөр болж байна. За, одоо олон жил уулзаагүй найзуудтай одоо энэ олон жилийн дараа уулзч байгаадаа баяр хүргье. Бид нар чи одоо тэгээ юу гэдэг вэ? Ардын сургуулийг дөнгөж дүүргээд аав ээжийнхэн гэрээс гараад одоо нөгөө 20 настай, бараг 20 нас ч хүрээгүй уулзч уулзч одоо ингээд тэрнээс хойш хэдэн жил хэдэн хаврыг цэцэг дэлгэрлээ гэдэг үлээ. За, дараа 40 хаврыг цэцэг дэлгэрсэн байхаа да. Тэгэхээр ч одоо бид нар одоо ингээд 60 насны бол босго алхсан байна. Тэгэхээр 40 жил уулзаагүй та нар маань уулзаа сайхан байх байхаа. Тэгээ олон жил юу гэдэг амьдралын харгуугаар ядан яваач дэг мэдхэд 30 40 жил амархан байна. За, хэдэн жилийн өмнөөс нараа өдөртөө ундрагай минь ирж уулзаад овоо ханьтай байдаг байсан. Одоо бас жоохон холдсон байгаа. Бид гурав байнга уулзаж чадахгүй байгаа. За, өөр ч одоо олон жилийн тэртээ ингээд бодохоор, за, Дондоо ах маань, Сүхбат ах маань, манай Эрдэнэ Эркумар, за, Лавга бид байсан, өөр юм байлаа. Бид банд нараа хэлэх бол болор а нэг хүүхэд дутаад байгаа шойт манай бүрэн дэлгэр байна. За, ингээд олон охтууд старыг хангаа хинти зүг зүгээс ирсэн өмнөний зинкэр говь хоймор нутаг хөлсгөл ингээд олон газараас олон аавын хүүхэд, ээж охтууд уулзаж учирчсэн цаг тун саяхан шиг санагдаж байна. За, та бүхэн тэгээд бүгдээрээ сайхан уулзаараа олон жилийн дараа ундрага нараа бид гурав та нартаа баяр хүргэж байна. За, миний Facebook-оор зочлоороо, би олон юм ярьж чадсангүй шүү. За, баярлалаа. Санаа нийсэн үерстэй сэтгэл нэгтэй найзаа сартай нартай хорвоо итгэл нэгтэй найзаа миний сайхан найзуудаа.